Сайн байцгаана уу? Сүхэл пастор байна. Тэгээд Монголоос та бүхэнтэйгээ мэдчилж байна. Илгээлтийн 7 хоног үнэхээр Бурхны ивэл хайр, үг хөрөөлөөр дүүрэн өнгөрүүлж байгаа гэдэгт итгэлтэй байна. Тэгээд үнэндээ сул дорой надад урам зориг, тайтгарал, тайвширлаараа хүчин удирдах байдаг. Бурхан авда өдөр бүр талархан түүнд үйлчлэн түүний хаанчлал, түүний чуулган сайн мэдээний төлөө хичээж зүтгэн ажиллаж үйлчлэн амьдарсаар байна. Тэгээд Монгол сүнснүүдийн авралын төлөө, Монгол чуулганы төлөө үргэлж араас дэмжиж, тусалж маш их зүрх сэтгэлээ зориулж байдаг та бүхэндээ бас талархлын үгээ энэ дашрамд дамжуулмаар байна. Гэмшигт гим нүглээ уучлуулахын төлөө та нар цөм Есүс Христийн нэрээр баптизм хүртцгээе. Ингэснээр та нар ариун сүнсийг бэлэг болгон авах болно. Учир нь уг амлалт нь та нар болон та нарын хүүхдүүдийг төдийгүй бас алсад байгч бүгдийг бөгөөд манай эзэн бурхнаар дуудагдсан болгоных билээ гэсэн. 2025 оноос Лив чуулган маань Лук 2 дугаар бүлгийн 38-39-ийг өрөө болгон. Үнэхээр ариун сүнсээр дүүрэн хамт олон чуулган байж ариун сүнсээр дүүрэн удирдагч, албаучлагч нар олноороо босгогдож ариун сүнсээр дүүрэн тэр итгэлийн гэр бүлүүд өсөхийн төлөө бас алсын хараатай үйлчилж байна. За Монгол чуулганы хувьд 7 хоног бүрийн тогтмол хийгдэх цугларалтуудаа хийгээ явж байна. Тэгээд өглөөний залбирал, 3 дахь оройн цугларалт, 9 өдрийн хүндэтгэл мөргөл, хүүхдийн цугларалтууд, Магдалины багийнхан маань ч гэсэн цуглаад тэгээд тогтмол цуглаа явж байна. Нэг сүүлийн 2 жилээс тасралтгүй хийж байгаа нэг үйлчлэл байна. Олон хүүхэдтэй өрхийн орлого доогуур залуу гэр бүлүүдэд бас тусламжийн сайн мэдээ хүргэх үйлчлэлийг тогтмол хийгээд явж байгаа. Тэгээд одоо яг Солонгост илгээлтийн 7 хоног болж байгаа энэ 7 хоногт Монгол чуулган маань Улаанбаатараас 350 км-ийн цаанд байгаа Аранга аймгийн Үлзийт шинээр байгуулагдсан Үлзийтийн чуулган руу одоо 3 дахь жилдээ бас бид бүхэн илгээлтээр явахаар залбираад бэлдээд эхэлж байна.